Болсон байна. Яг 1000 лайк гэсэн тэгэхдээ хүрч чадаагүй гэсэн. 113 лайктай болсон. 8 хүн subscribe дарсан. Тэгээд 25к хүн яасан. Тэгээд би тэр баяраа удахгүй хийнэ. Тэгээд би аймар баярлж байгаа. Тэгээд одоо би та хэдэд яа юу яаж бодвол яаж болоод яг би аймар сонин санагдаад байна. Мянгаар нэр ингэж өгсөн. Унаад гэсэн чинь болчихсон. Тэгээд тэгсэн зэрэг зөө. За одоо би болохоор гэртээ юм үдээд байж юм гэрийн даалгавар хийгээд нэрээ та хэд хүсвэл нэмэлтийн утсаар юм хийлгэж болно. Эгч бид хоёр маань ингээд юм нэхдэг. Эгч бид хоёр маань ингээд юм нэхдэг байхгүй юу? Харал тань. Ингээд ийм өргөн юм идэр нэхдэг. Хитүүдээ за. Тэгээд өөр юу нэгсэн бэ гэвэл Ганцхан асуумаар байна. Миний дүү миний ах гэдгийг мэдэхгүй юу? Яагаад заавал намайг сонгосон юм? Надад жаахан цаг өгсөн бол би ахынхаа элсийг бууж өгч болно. Яагаад заавал маргааш гэж? Яагаад намайг шахагдгүй? Тушаал зөрчинө гэж бодоогүй юм байх та. Тушаал зөрчих юм биз дээ. Гоймоор л гоймоор л нэ. Хөөй. Байж байгаарай. Хөөй. Цэцэгч айтрын. Мэдэхгүй. Аа тэр доосон заа. А? Big up, big up, big up, big up. Санча best best К. Өнөөдөр эндээс битгий гараарай. Энэ нэгсэн юм бэ. Энэ даана. Маргааш ажиллагаанд Энэ хүүхэн. Би юу хийх Манайх дээдлэх нь нэхэд би доотлох юм. А доотлох нь болохоор за нэг нэмэглэн утас дуусгасан байдаг байгаа. Тэгээд Энэ даалгаврыг тэгээд олвол тэгэл би live хийгээл бичлэг мичлэг хийж мэгээл байна да. За тэгээд ямар чухал юм хэлээ. За тэр нь болохоор за ингэж нэг за нүгүү хоёр лайк хүрвэл ингээд одоо хүн болох ингээд одоо 113-аас ингээд одоо нэмэгдэх юм бол би ингээд нүрээ ингээд юу яа ингээд коммент тэгээд бичсэн коммент доор бичсэн юм гээд тийм байдаг да. Тэр коммент нь энэ яг одоо энэ бичлэгийн доор коммент доор нүгрээ нэг юмэр нэг угаа мугаа гэл тэтэд та тэгдэг. Тэгээд би одоо комментэн дээр юу лээ оогоор нүрээ угаа гэвэл би аа карандашсан нүрээ ингэж угаана. Тийм коммент бичээрэй. Тэр аймар сонирхолтой..